Сангийн сайдаас асууя. Энэ орон нутгийнхаа төсвийн харилцааг яаж зохицуулахар болсон бэ? Сая хуулийн хугацаанд засаг дарга нар бол иргэдийн хуралдаан төсөв өргөн барьсан. Тэгээд тэр өргөн барьсан төсөв бол хүчин төгөлдөр болоогүй юм өргөн барьчин лээ. Өргөн барихгүй гэдэг өнөө хугацаатай учраас бас хугацаа хэтэрчих гээд байгаа. Тэгээд яаж зохицуулахар болсон бэ? 12 сарын 5, 12 сарын 15 гэсэн хугацаанууд байгаа. Тэг үүнийг ямар одоо чиглэл өгж байгаа вэ гэсэн асуулт байна. Дараа нь энэ ажлын хэсгээс асууя. Тэг энэ нэг удаагийнх юм байна. Ер нь дэгийн хуулиндаа оруулаад цаашаа явчих болоогүй юм уу? Юу харьчлаад байгаа юм болоо гэж. Хэрвээ дахиад ерөнхийлөгч хориг тавих юм бол дахиад нэг удаагийн ийм дэгийн хууль батлах юм уу гэсэн ийм асуулт байна. За дараа нь гишүүд зарчмын зөрүүтэй саналаа хаана гаргах вэ? Одоогийн дэгийн хуулиараа өнөө 2 өдрийн өмнө 16 цагаас өмнө гаргана гэдгээрээ гаргаж байна уу? Тэгээ төсөв нэмэх зарчмын зөрүүтэй санал гаргаж болж байна уугүй юу? За энэ дээр нэг тодруулга авчий. За 3 удаагийн хэлцүүлэг хийгдэх юм байна. Тэгээ танилцуулга нь бол хасцсан юм байна. Шууд санал дүгнэлт гаргах гэдээ явах юм байна. Тэгээ танилцуулга нь одоо хаана бид одоо танилцах вэ? Юуг нь хасцсан? Хэдэн хэмжээний төсөв хасцсан гэдгийг хаана бид танилцах юм? Ер нь тэр хасгээд байгаа урсгал зарл одоо бусад хөрөнгө оруулалт чинь яг аль шатанд нь хэн хасах юм? Засгийн газар нь хасаж оруулж ирэх юм уу? Ажлын хэсэг нь хасах юм уу? Гишүүд өөрсдөө зарчмын зөрүүтэй санал гаргаад хасаа явчих юм уу гэсэн. За ийм одоо асуудлууд байна. Тэгээд тодруулъя. За эхлээд сангийн сайд болдын чахлаа хариулт өгье. Тийм. За Нарбадар гишүүний асуултанд хариулъя. Яг саяны асуулт бол бас л тэмнэг эцсийн төгс байдлаар бас нэг ойлгохдохгүй л байгаа даа. Гэхдээ гарцыг бол ингэж харж байгаа. За хориг тавьснаар хоригийг хүлээж авснаар хууль хүчингүй болно гэдэг ойлголт бас төгс бол байхгүй мэн. За засвар ихээр буцааж байгаа гэсэн ийм төвшөнд ийм статустаар цаашаага энэ батлагдах дэгийн хуулиар хилцээд явах нэ гэсэн юм ойлголт байгаа. За тийм учраас 12 сарын 5-нд орон нутгууд бол төсөв баталгаараа батлна. За хоригийн хүрээнд хийгдсэн засварын дараа за шаардлагатай бол аймагуд дээр дагсан тод толё гэж таарах байх. За ийм л засвар явах байх. Тэгэхээр 12 сарын 5-ныхаа төсөв хилцээх асуудлыг орон нутгууд бол эргэлзэх хэрэггүй хилцээд явах хэрэгтэй. Ийм чиглэлийг орон нутгуудад хөрвүүлсэн байгаа. За чулуун билгийн лодо самбаа гүшүүн ажлын хэсгийн дараа хариулт өгье. За дэгийн хуулиндээ өөрчлөлт оруулаад явж болохгүй юу гэж. Одоо байгаа хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа дэгийн хуулийнхаан тэр 16 дугаар зүйл дээр хуралдааны дэгээр зохицуулагдсан асуудлыг хилцэх урам гэдэг байгаа. 16-гийн 1 дээр тухайн асуудлыг хилцэх хуралдааны дэгийг энэ хуулиар зохицуулаг бол уг асуудлыг хилцэх дэгийг ёс зүйн байнгаар хилцэх саналаа нэгдсэн хуралдаанд оруулна гэдэг энэ хуулийн дагуу буюу энэ дэгийнхээ хуулиар процесс нь явж байгаа. Хоёрдугаарт нэг одоо нэмэлт өөрчлөлт оруулъя гэхээр хууль тогтоомжийнхаа хуулийн дагуу нөө бүрдүүлбэр гэж цаг хугацааны үед бид нар шахагдсан байгаа учраас одоо байгаа энэ дэгийнхээ хуулийг мөрдөд явахаас аргагүй нөхцөл байдалд байгаа. Ер нь бол дэгийн хуультай цаашдаа энэ ерөнхийлөгчийн хориг бол дараа жилдээ гэсэн тавигдах нөхцөл байх юм байна. За тэгээд эргэн нь бас их хурлын хүлээж авсан тохиолдолд ингээд огтмол шийдэд явахын өөрчлөлтийг цаашдаа оруулъя гэдэг дээр бол санал нэг байгаа. Энийг бол тусдаа ажлын хэсэг байгууллагад ярина. За зарчмын зүрхтэй саналыг оруулах тухай энэ өдр хоногийг бол ашиглахгүй шаардахгүй гэдгээр энэ нэг удаагийн хуулийн дээр бол оруулж гисэн байгаа. Тэгэхээр зарчмын зүрхтэй саналуудаа гишүүд нэгдүгээр хэлцүүлгийн үеэр оруулж